Очлоо гэсэн үг бол очлоо гэж. Аймар шоглолтоо. Ингээ яваад яваад. Энэ маань найз залуу. Мөн манай найз. Энэ маань найз. Бичлэгэнд гэхдээ хамаагүй оруулж чадахгүй за юу. Хата. Манай найзын ингэн дээр нь бас байгаа за юу. Гэхдээ та нарт харуулахгүй. За ингээ яваад. Ингээ яваад. Ингэж явдаг юм. За за. Нэрийг нэг юм хэлэхэд өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Энэ маань хөөрхөн найз. Аймар хөөрхөн найз. Одоо чи энэ яах вэ одоо? Би өглөө өнөөдөр ингэж болсон байгаа. Хүүхэд яг.